тандаа хэлдэг байсан. Шүүдрийн талаар цай чанаж өгнөө гэж. Цай чанах нь байтугай. Шүүдэр буух цагаар сэрж үзэгүү ирэх ажтай. Би бурхны бүтээл бишээч, таны халзурсан зураг шүүч, ачигт нь хариулт дуусахгүй хэзээч, хүүгийнхээ толгойг нилээд нэг үнсээ. Намайг отхны батар нэгдэг ээчээрээ би өнгөлдөг, ээж нь надад эцэг ахт үед байдлыг ч ордог. Эндхээ тэр амьдрах хацаг ээж нь надад бэлгэлсэн, ихээр атсан ганц үүттэй үнтэй зүйл нь бэлгэлсэн. Амьдрал хэцүү байсныг мэдэж байсан, хүүдээ амсуулаагүй, ажил гэр завгүй байсан, хүний гараар дамжуулаагүй, ээжгээ хэлхэн наалсан. Эрхүү бат эрдэн хүн намайг шот нэстэ бол ганц эрдэн данч хүн тэнэг болохоор дали зөндөө гişгсэн хэч надаа эмээгийн минь үлдээсэн гişгсэн өрхөлч усан бүхийг насанд хүрэл мэдэрсэн дандаа өглөөд байдаг байсан уушин сайн мэдсэн гадаа амир хүтэн бэ ээч би дараад байна хичээлээсээ тарч ирээд ээч би үлсөд байна ганган дэг чи унтас авай хүний хүүхдээс ичээд байна дахид ч ингэ зовоохгүй хүүчин хичээгээд байна би бурхны бүтээл биш ээч таны хазурсан зураг шүүч ачигт нь хариулт дуусахгүй хизээч хүүгийнхээ толгойг нилээд нэг үнсээч би бурхны бүтээл биш ээч таны хазурсан зураг шүүч ачигт нь хариулт дуусахгүй хизээч хүүгийнхээ толгойг нилээд нэг үнсээч би ээчтэй ээч нь хайртай хүүтэй хайртай гэдэг хүү багтаад байдаг үнэндээ шүүдэрэн цуслаар цай чана хич нэнч тамлаа савг гэждэг гүтэж хич нэнч тамлаа болохгүй хитэн болоогүй буруу байсан ойлгоогүй амдрал зүг гэдэг ээчтэйгээ байхдаа мэдээгүй итгэлийг нь алдахгүй сэтгэлийг нь зовоохгүй ганц өдөр байсан билүү үнэндээ байгаагүй зарим дуучин эсвэл сансрын нисгэгч болгон гэдэг харин миний ээж хүүгээ сайн хүн болгон гэдэг таньдаа би итгэдэг таньдаа хүн эргэлдэг ядарч явах та минь ээждээ хүүгээ дэрэр гэдэг хүмүүс илтгэсэн хүн нэрэ том мэр болчээ үгүй ч намайг үтэ цэрэгтэй болгочээ одоо тойлгосон гэхэд өмнө би тэрнэг байж өдөр болгон хилдэг гэж хүн таньдаа хайртайжээ би бурхны бүтээл бишээ таны халзурсан зураг шүүч ачигт нь хариулт дуусахгүй хизээч хүүгийнхээ толгойг нилээд нэг үнсээч би бурхны бүтээл бишээч таны халзурсан зураг шүүч ачигт нь хариулт дуусахгүй хизээч хүүгийнхээ толгойг нилээд нэг үнсээч бүгд насан түргэж өгдөг гал дээр байдаг бол хич нэг үнтэй байсан ч гэсэн би хүнийг мөх амьдруулдаг ашан гэдэг нь байдаг бол ээжтэй хүн олж өгөөд мөнх амт амьдрахсан ихэнх санаа үрд үрийн санаа уулна гэдэг үг байдаг санаагаа бүд зовоо ээж хүүгийн санаа уулнасаа хоороод болчихсон тийм ээ би бурхны бүтээл биш ээжхээ зурсан зураг зурсан зурагндаа өгсөн мөр нь бат эрдэн зураач отхон баярлаа ээж баярлаа